Тэгэхээр маскны COVID-19 цартхлын халдвараас сэргийлэх хамгаалалтын чанарыг Японы эрдэмтэд 79% буюу бусад төрлийн амны хаалтнаас хамгийн өндөр чадварын үзүүлэлттэй хэмээн тогтоогод байгаа. За харин манай улс уг маскыг худалдан авах сонгон шалгуулалтыг 2 өдрийн дотор шийдэж 20 мянган төгрөгөөр нийлүүлэхийг санаарлаа. Эрүүл мэндийн амны хүнийхээ эрүүл мэндээр мөнгө угаадаг тендер дамжсан авилгын сүлжээндээ хэрхэн идэгдсэн бэ гэдгийг маскны бодлоо баталлаа. Харамсалтай нь манад ашиглалтад орсон маскны үйлдвэрүүд N95 стандартын маскыг үйлдвэрлэдэггүй байна. Эрүүл мэндийн амнаас коронавирусын халдвараас сэргийлэх хүндрэл багтаа даван туул харах хэмжээний хүрээнд хамгаалах хэрэгслийг нийлүүлэх худалдаа авах сонгон шалгуулалт явуулах тухай салбарын сайдын А-1 дугаартай тушаал 2-р сарын 1-нд нийслэлийн эрүүл мэндийн газарт иржээ. Уг тушаалд маскны дээд үнийг 20 мянган төгрөг гэж тооцсон 20 мянган ширхэг маск худалдаа авахд 400 сая төгрөгийг төрүүлсэн байх юм. Энэ бол 32-р хэрэглэх сайдын танхимын шин сайдын анхны тушаал. Сонгон шалгуулалтад тэнцсэн аж ахуй нэгжээс N95 маскыг 20 мянган төгрөгөөр худалдаа авна гэсэн үг. Энэ ажлыг хариуцж байсан нийслэлийн эрүүл мэндийн газрын даргасан Зэндмагийн тайлбараар хамгийн дээд үнийг 20 мянган төгрөг гэж тооцсон тендерт материалаа ирүүлсэн байгууллагууд донд үүнээс доод үн санд болгосон тохиолдол гарвал заавал заасан дээд үнээр худалдаа авна гэсэн ойлголт бишээ гих. Гэтэл нэгэнт төсөвлөгдсөн төгрөгийг хэмнэх тухай ойлголт өмнө нь төрийн байгууллагад огт гараагүй жишгэ. Тиймээс маскыг далимдуулсан мөнгө угаалтын сэдэл явсан байхыг үг эсгэх аргагүй. Угаалт биш гэдгээ одоо тайлбар зар түмэнд ойлголт. Тийм энийг бол бидний хэрэгжлийн шаардлага нийцсэн маск нь ийм байдгийг гэдгээ тайлбарлаж хэл яг. Харин тийм. Тэгээд бусад улсуудын юутай харьцуулна. Батлагдсан ийм одоо шаардлагуудыг нэг. Наад зах нь эрүүл мэндийн ямар өөрсдөр нь хийлэг. За тэгээ. Нийслэлийн эрүүл мэндийн газар бид нар өнөөдөр хийх ажил бол хангалттай байна уу гэсэн. Одоо наад хороо нэгж, дүүргийн имлгүүд, өрхийн имлгүүд, цайны энэ зохион байгуулах арга хэмжээнүүд. Нийслэлийн хэмжээнд одоо 15184 төрийн албан хаагчд орох гэж байна. Эдгэрэг айлгүй байдлыг яаж хангах юм бэ? Та нарын заавар зөвлөгөөр бид нар хөдлөн шүү дээ одоо. Ямар хэмжээний хангалт зохион байгуулах юм? Хангалтыг бид нэр одоо бас энд ярина. Арилын хүндэт гэдэг имийг бол хатуу ойлгороо гэсэн. Өнөөдөр нийслэлийн эрүүл мэндийн газрын даргаыг өөрчилжээ. Салбартаа хүний эрүүл мэндээр мөнгө хийх боломжийг олгосон энхүү цайдынх нь салбар засгалсны анхны тушаал хуудуутай байлаа. Цаашид тэр мөнгө сайхан сайдаас чухам юугаараа ялгарч Монгол хүний эрүүл мэндийн төлөө ажиллах вэ гэдг нь эргэлзээтэй болж байна. Хүний 1000 авьяаг ганц л алдаа баллуурддагтай адилаар ёс зүйн хариуцлага хүлээн огцорсон хүрэл сүхийн дараагийн танхим хэрхэн ёс зүйн хариуцлагатай ажиллах вэ гэдг нь ард иргэдийн анхаарлын төвд байсаар байна. Мөн хотын дарга эрүүл мэндийн шин сайдыг үл зөвшөөж байгаагийн илэрхийллээ. Нийслэлийн онцгой комиссийн хуралдаан дээр хэлсэн энэхүү үгээрээ баталгаажуулж байна. Цаашид улсын онцгой комисс нийслэлийн онцгой комиссийн хинэн хүчтэй вэ гэдгээ үзэх тулаанч өрнөж мэдхээр байна. Ийм үед оюун эрдэмч өөрийнхөө эрх дарахыг хамгаалж хүрэл сүхийн стил гаргахч энүүхний сөргөөцөлтөн болохоор харагдаж байна. За сонгоны хайрханд дүүргийн нутаг дэвсгэртэй их хэмжээний бохирдол үүсгэж байгаа.